За, одоо ингээд би унтаж амрах чинь. Тэгээд амрахын өмнө нэвтрүүлгийн маань одоо ивээн тэтгэгч Nature Republic-ийн ийм сайхан маск байна. Энэ эрэгтэй эмэгтэй хоёр хүн аль аль нь хамаагүй түрхэж болох юм байна. Энэ маскыг одоо би сайн мэдэхгүй. Манай эхнэр чинь гоо сайхны мэргэжилтэй хүн надад янз бүрийн тос энд эндээс авчираад түрхээр гээд болж эрчүүд бид нар тэгэл мартан ингээл тэгэл нүүрэндээ юм түрхэхээсээ ингээл яагаад гэхдээ ер нь бас ийм бас шинжлэх ухааны үндэстэйгээр ингээд хүний арьсанд тохиромжтой, тайвшруулдаг, ямар нэгэн хар цагаан батгыг бас арилгадаг, тийм ээ. Ийм юмнуудыг бол түрхчих ёстой юм байна манай эрчүүдээ. Тэгээд энэ хулс модны хар шавран маск гэж байгаа юм байна. Нүхжилтийг цэвэрлэж арьсыг тайвшруулна. Хар цагаан батгыг арилгана. Нүүрэндээ бүхэлд нь болон хэсэгчлэн түрхэж болно. Цэвэрлсэн арьсан дээрээ түрхээд 10-аас 20 минутын дараа усаар зайлж угаана гэж байна тий. Энийг одоо би түрхээд л тэгээ нэг 10-аас 20 минутын дараа унтаж амарна даа. Тэгээд за, өнөөдрийг надтай цуг хамт өнгөрөөсөн үзэгчид ээ та бүгддээ баярлалаа. За, та бүгд сайхан амраарай. Баярлалаа. Баяртай. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч байгалийн ид шидийг таны гоо сайханд Nature Republic..